Эй, дэлгэн байна. Удаа болцсонгүй шүү. За өнөөдөр би та бүхэндээ хэрхэн жингээ хасах талаар жоохон ч гэсэн мэдлэг хуваалцъя. Би амар баг иддэг, чихэр амттай ерөөсөө иддэггүй. Тэгсэр нэ би ерөөсөө жингээ хасахгүй байна. За тэгвэл энийг өнөөдөр ингэнээр тайлбарлая. За би өөрөө 3 хүүхэдтэй. Нэгэн үед 105 кг хүртлээр бүдүүн. За бүдүүн уучлаарай. Гэхдээ үнэхээр бүдүүн байсан. Тийм тэр хүртлээр таргалж одоо хэдэн жилийн хугацаанд баг тэр жинтэйгээ явсан бөөмд баг 5 6 жил явсан баг. За тэр үед бол за өнөөдөр би энэ усан бацгийг бариад цаахан 2 3 кг гэхэд маргааш би туурч. За өнөөдөр би энэ таргийг би идчих зөвхөн таргийг нь тэгэл болоо. За эсвэл 7 хоног ногооны салат идээд одоо тий дахианы зээжтэй ногооны салат идээд за би айгуу гой туурч нэстэ нэр гээд 7 хоног юм уу 4 хоног за заримдаа бүр 1 хоног барайл зөв бойлий гэл тэгэл яг энэ мэдрэмж айгуу муухай мэдрэмжтэй бүр ингээ ямар ч өөртөө итгэлгүй болоод би нөр үнэхээр арчаагүй амтын юм бэ би үүнээс шүү хийж чадахгүй юм би нэрээ ийм хинч хоол идэглэн барьж чадахгүй хамаг бургоо өөртөө өгдөг байсан. Гэхдээ буруу бидэрт биш байсан юм бэлээ. Бидний бие маш ухаалаг. Тэгэд яг уу баг идэж эхлэхээр би баг зарцуулж эхэлнэ. Тэгэд яг уу бодисын солилцоо удаашрч эхэлнэ гэсэн үг аахгүй юу ерөнхийдөө бол. Тэнгүүт бид нар одоо нөгөө утасны батарейг ингээ бид нар нөгөө нэг химих горим дээр тавьдаг штэ. Яг тэгж ажилдаг. Өөрөөр хэлбэл чи би чаваас илүү ухаатай. Харсалтай. Чи баг идэн би баг зарцуулна. Тэгэхээр яг уу нөөш чи ингээд тэнцэж агаад тэгэхээр яах вэ гэсэн үг жин хасахгүй гэсэн үг. Тэгэхээр математик бидэрт хэрэгтэй. Тэгвэл зарим бүсгүүчдээр бодож байгаа хэ. Хүүе уучлаарай би спорт хийдэг штэ. Би бүр үнэхээр бүр ингээ биеийнхээ бодис солилцоог маш их хурдан ажиллуулж чаддаг. Түүнийг барьдаг. Миний цусны эргэлт маш сайн. Яагаад гэвэл би маш их спорт хийдэг. Гэхдээ энэ проблем зөвхөн энэс биш. Яагаад гэвэл спорт за чи спорт ингээл нүдэлээ тий. Гэхдээ чиний би чинь би энерги зарцуулахдаа өөхнөөс ш болж байгаас авчдаг байхгүй. Яг тэгвэл чи хит баг идж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө олвол спорт хийдэг хүүхдүүд маань уурглаг хүнс маш сайн идэх ёстой. Бас энийг өдөрт юу хийж, ямар ажил хийдгээсээ, ямар ч спорт хийснээсээ шалтгаалаад уургаа тооцож авах ёстой шүү. Энийг заавалжгүй бодож гаргана. Биеийн жим болон одоо өдөрт хийдэг ажлаас ч шалтгаалаад энийг тооцож гаргах ёстой. Тэгэхээр нэгт гэвэл зөв зүйлийг идэх хэрэгтэй. Баг биш зөв зүйлийг хэрэгтэй айманд имээ авч хэрэгтэй уургаа авч идэх ёстой байна шүү. За би өөрөө коучуулаад ерөнхийдөө бол эхний хэдэн сар бол маш их халдаа гаргасан. За энэ дундаас юу вэ гэхээр маш их калори хасж байгаа би спорт хийж байгаа би хоол баг идж байгаа тэгсэр нэ би жин хасахгүй. Тэгсэр нэ миний булчин нэмэгдэхгүйсэн. Яагаад гэвэл буруу зүйл ийдсэн уурглаг хоол хүнс сайн авч байгаагүй болохоор. За нэмж хэлэхэд 30 насны сүүлээр ер нь 40 наснаас эхлээд ер нь бол одоо менопауз бол маш эрт ирдэг болцсон байгаа те би нүгэ хэлж чадахгүй sorry. Тэгэхээр штэ те энэ наснаас эхлээд эстроген давхарт маш их өөрчлөлт ордог шүү. Энэ нь бодисын солилцоонд шууд нөлөөлж эхэлдэг. Тэгэхээр өнөөдөр 25 таатай идчихсэн хоол хүнс одоо дэглэм маань 38 таа бидэрт болвол таарахгүй нэ гэсэн үг. Тэгэхээр бид юг хүлээж авах вэ гэхээр би өөрчлөгдөж байгаа. Би маань өөрчлөгдөж байгаа. Тийм учраас бидний арга барил ч гэсэндээ өөрчлөгдөх ёстой байх нь байна шүү дээ. За тэгвэл яг би өөрийн зүгээс 3 зүйлсийг та нартай хэлье. Нэгт гэвэл усыг маш сайн уух хэрэгтэй. За би Монголд очиод ер нь усын сав барай явж байгаа усаа ингээд ууж байгаа хүн баг хараагүй. Энд бол баян хүмүүс усны савтай явдаг. Чадахгүй бол усаа дэлгүүрээс аваад удаг байх чинь тийм байна. За хоёрт гэвэл ерөөсөө хэдүүлээ уурга хангалттай авч сурах хэрэгтэй байна. За тийм учраас би та нарт хэлсэн те тэр тооц гаргыг хэрэглэн за дараагийн бичлэгтээ хэрхэн тэр одоо уургийг хэдэн граммаар авахыг одоо та нартай тайлбарлаж өгье гэж бодож байна. За тэгэхээр уурга хангалттай авах нь бид нар уургийг юунаас авах вэ гэвэл одоо төрөл бүрийн мах өндөг те загас ижүүл бүр сайн байна. За легиминез гэдэг одоо шошнууд идэв штэ те тийм шошнуудаас авч болж байна. Тэр бол маш өндөр уургатай. Тэгэхээр монголчууд ерөнхийдөө бол шош идэж заашаагүй байдаг болохоор жоохон амтанд нь тийм дуртай биш байдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол хонь өхрийнхаа махыг сайхан хонь өхрийн мах эсвэл дотор гидсэж юм уу те гүзээ илэг гэ бид нар ч авч болох зөндөө зүйл байгаа шүү дээ. Тийм бас бистагнаас авч болно шүү. Окей. За 3 дахь хамгийн анхаарах зүйл юу вэ гэхээр ерөөсөө баг идэхгүй өдөрт за минимум 3 удаа 3-аас дээш 3-аас 5 удаа ч юм уу те баг багаар уурга аваад тэгээд зөв хүнсийг сонгож идэх гэсэн үг.
Ерөөсө хэрэггүй хүнс би эрүүг оруулахгүй гэсэн үг шүү дээ. Би амар өлсөд үнтэй гяс нэг чихрээд ч манай ганцхан ширхэг шоколад ч дээ юм уу. Тэгэж ерөөсөө идэхгүй шүү хүүхнүүдээ, окей. Тэгээд багаар зөв порцтой зөв хүнсийг сонгож идэх юм бол та нарын манжийн хасагдахад баясаа нөлөө үзүүлэх нэ. Энэ видеод би та нартай одоо хэдэн грамм уураг авах хэвээр хэдэн килограмм жинтэй хүн ямар ажил хийдэг хүн уургийг хэрхэн яаж авах талаар хэдэн грамм авах талаар яаж хэрхэн тэрийгэ тооцох талаар зааж өгөө гэж бодож байна. Юу хийдэг талаараа дэлгэрэнгүй бичиж өгвөл дараагийн видеонд жишээ комментоос харж байгаа. Тэгээ та хэдтэй тайлбарлаад өгье гэж бодож байна. Чао чао.